За Монгол улс эдийн засгийг сайжруулах ганцхан гарц байгаа нь уул уурхайн экспортыг нэмэгдүүлэх. За гэтэл ерөнхийдөө байсан халтмагийн батулга эдийн засаг өсгөхөд хамгийн чухал нөлөөтэй энэ салбарыг бүрэн уналтанд оруулан 10 гаруй жилийн гадны захиалгаар зогсоосон юм. За Оюуны эрдэнэ засгийн газар бонтын хүчин чадлыг нэмэгдүүлэхээр ишмтэй ажиллаж байна. Үрдүнг шивээ хөрөн бомтоос сэтгүүлч Дорш Бат мэдээлнэ. За 2 хоногийн өмнөөс шивээ хөрөн бомт нүүрсний экспортыг нэвтрүүлж эхэлсэн. За үүний үр дүнд 100,000 гаруй хүн 100 гаруй аж ахуй нэгж ажилтай болж бөөм баяр болж байна. За шивээ хөрөн бомбын хүчин чадлыг нэмэгдүүлэх бодлогын хүрээнд 71 га талбайд чиглэг тээврийн терминал байгуулж бүтээн байгуулалт 87% гүйцэтгэлтэй 9-р сард нүүрс ачиж буулгах терминал бүрэн ашиглалтанд орно. За ингэснээр энэ бомбоор нүүрсний экспорт 3 дахин нэмэгдэх юм байна. За шивээ хөрөн бомбт бол манай нүүрсний экспортын 48% эзэлдэг ийм бомб. За жилд дунджаар 10-15 сая тонн нүүрс экспортлдог. За гэтэл боломжтой одоо хувьбраар бомбын сэргэлтийг бид нэр хийж чадвал энэ тод 30 сая тонд одоо бүрч 3 дахин нэмэгдэх юм боломжтой гэж ойлгож байна. Бидний гол экспортлогч ус бидний хэрэгтэй дард ус нүүрсний хэрэглээгээ багасгахаар одоо маш хурдан юм төлөвлөгөө гаргацсан байж байгаа. Тийм учраас бид нэр маш богино хугацаанд амжихгүй бол өнөөдөр одоо улсын төсөвдөр нүүрс ихээхэн хэмжээний одоо яг томоохон орон зайг эзэлж байгаа учраас энэ өөрөө бас манай Монгол улсын үндэсний аюулгүй байдлыг томоохон одоо бодит өвдөл өгөх ийм одоо цаг хугацаа. За шивээ хөрөн сэхэ бомб таагдсанаар 10 сая тонн нүүрс хөрөмтлөгдөжээ. За өчигдөр урагшаа 220 чиглэг нүүрс гарсан байна. За ойрын хугацаанд өдөрт 400-аас 500 чиглэг буюу 1.6 мянган тонн нүүрс экспортлоно. За энэ бомбтод ковидын халдвар илрэхгүй бол өдөртөө хятадын тал 700-аас 800 машин нүүрс хүлээн авахд бэлэн гэж мэдгдээд байна. За гагцгүй монголчууд биднээс шалтгаалах нь.